асуудал. Цайсан хүнд ч одоо арганд хөдөлж ийн да. Нүүрс ч одоо амь тавьж ийн да. Нийтэн өдрүүдэд. Тэ. Энхбаярыг хууль зүйн сайдаар томиллоо гэсэн чинь л одоо ухаан алдаж унаж зарим нэг нь амиа авраарай гэж явж гин. Тэ. Энэ ингэж хойшлуулж байгаа процессыг та одоо тухайлбал юу гэж харж байгаа юм? Энэ хуулийн дагуу болж гинүү эсвэл бол одоо үнэхээр айж байгаа болохоор хойшлуулж байна гэж бодож байгаа? Гүн чинь нүүрсчид одоо айгаад амь тавьж шít. Хамаг юм нь ил болж шít. Гэхдээ энэ сая ил болоогүй шүү. Одоо энэ ингээл адмиралын та холбоотой холбоогүй гээл яриад байна. 2023 оны 11-р сарын 1-ний өдрийн Монгол Улсын засгийн газрын хурал дээр буюу нүүрсний сонсголоос болохоос 45 хоногийн өмнө засгийн газрын хурал дээр ерөнхий сайд Оюун-Эрдэнэ Амарбаясгалаа чи одоо өөрөө болио гэж хэлж байсан шүү дээ. Нээлттэй. Амарбаясгалан даргаа. Монгол жижиг ээ, хүн ам жижигхэн. Наад одоо адмиралынхаа асуудлыг өөрөө шийдээ. Тийм ээ? Наадах чи шийдэхгүй бол өөрөө бол ер нь тэгээд асуудалтай шүү гэдэг зүйлийг ярьж ирсэн. Сарын өмнө Монгол Улсын ерөнхий сайд Оюун-Эрдэнэ дарга өөрөө мэдчихлээ хэлж ирсэн. Хоёрдугаарт 2023 оны 9 дугаар сард энэ Амарбаясгалан гэдэг хүн одоо социалист маягийн авилга үүсгэчихлээ гэдэг мэдээлэл Германы сайтаар гарч ирсэн. Германы хэвлэл мэдээллийн сайтаар гарч ирсэн. Одоо энэ яригдаад байгаа юм чинь сонсголоос өмнө одоо бүх төвшөнд яригдчихсан асуудал байхгүй юу? Тэгэхээр ойролцоогоор бараг 2 жилийн өмнө бол ил болсон гэж та Одоо ингээл чулуун загцтай би одоо холбоотой холбоогүй гэж яриад ерөнхий сайд хэлж ирсэн засгийн газарт. Наа чулуун цагдаа өөрөө зайлуулаач. А наад Ганхуяг Удаанжаргал гэсэн Монголын оюутны холбооноос одоо ирсэн нөхдүүд чинь асуудал үүсгээд байна гэж засгийн газрын хурал дээр хэлж ирсэн ерөнхий сайд. Энэ чинь юу гэсэн үг вэ? Би томилоогүй шүү. Чиний нөгөө намын ерөнхий дарга чиний томилсон хүмүүс чинь асуудал үүсгээд байна шүү гэдэг зүйлийг ил тод хэлж ирсэн. Тэр үед засгийн газрын хурал дээр одоо байсан засгийн газрын гишүүд одоо бүгдээр байж байна. Улсын хурлын дарга одоо тухайлбал өөрийгөө одоо адмирал компанитай огт холбоогүй гэдгийг хууль шүүхийн байгууллагаас ингээд тогтоосон бичиг. Үгүй, адмирал би хувь эзэмшдэггүй гэдгийг л нотлоод байгаа шүү дээ. Хэн хувь эзэмшдэг гэж яриад байгаа юм. Компани одоо хувь эзэмшдэг өөрийнхөө нэрээр хулгай хийдэг хүн байдаг юм уу? А? Өөрийнхөө нэрээр. Тэрийг л яриад байгаа шүү. Тэгээ би холбоогүй л гэдээ яриад байгаа. Тэгээ хууль хяналтын байгууллагад ажиллах боломжийг олгооч. 2023 оны одоо 12 сард ярьсан энэ асуудал 2024 оны 1 сард Улсын их хурлын нүүрсний сонсголын үр дүнгээр авах арга хэмжээний тухай Улсын их хурлын 24 оны нэг тоо тогтоол гарсан. Энэ тогтоолыг өнгөрсөн парламентын Улсын их хурлын гишүүд 100% санал нэгдэж баталсан. Энэ тогтоолыг, их хурлын тогтоолыг. Энэ их хурлын тогтоол дотор Бортойгийн ордыг Адмирал компанид энэ одоо олгосон асуудал нь илт хууль болсон учраас энийг хүчингүй болгоо гэдэг улсын их хурлын шийдвэр гарцсан. Одоо энийг одоо зөв буруу, хууль ёсны дагуу мөн биш гэдэг асуудал одоо яригдахгүй. Улсын их хурлын шийдвэр гарчхаад байна шүү дээ. Хууль бус аа гэдэг шийдвэр. Таныг одоо томилох хойшлол асуудал болчлоо шүү дээ, тий. Тэгэнгүүт та тухайн үед бас мэдэгдэл хийнэ гэдгийг хэд хоногийн өмнө зарласан. Тэгээ би ажлаа авчхаад мэдэгдэл хийнэ. Улс төрийн мэдэгдэл хийнэ. Хойшлолоо шүү дээ. Одоо маргааш одоо улсын их хурлаар ерөнхий сайдыг огцруулах эсэх асуудлыг хэлэлцээд ерөнхий сайдыг огцруулна гэдэг шийдвэр гаргачих юм бол та Тэр бол улсын их хурлын асуудал шүү дээ. Одоо бол ер нь нам хоорондын асуудал биш болсон. Энэ ойлгомжтой болсон. Сайд болохоор Нам дамнасан бүлэглэл хоорондын тулаан болж байгаа. Амь оршихуй шоронд одоо орох уу орохгүй юу гэдэг ийм л тулаан болж байгаа. Таныг томилохгүй та мэдэгдэл гэрээнүүдийг ил болоход бол тухайн үед төрийн гурван өндөрлөг байсан хүмүүс нь Занданшатар, Хүрэлсүх, Баттулга гэсэн гурван хүн бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр ОФТЭК гэрээг нууцад авсан юм байна. Тэгэхээр та энэ асуудал дээр ямар байр суурь илэрхийлэх вэ? За энэ одоо ингэж нэг ийм юм байгаа. Нүүрсний сонсгол олон нийтэд 2 жилийн өмнө шууд дамжуулагдсан байхгүй. Одоо ингээ хүмүүс ингээл ингээд. Нэг шинэ юм шиг юм ингээл гэнэт ингээд нэг шинэ мэдээ одоо жишээлбэл энэ офтек гэрээнүүд ил боллоо. Тэр гээд энэ офтек гэрээнүүдийг ил маш нууцын тамгатай энийг ил болсон гэдэг тамгатайгаар бүх гэрээ шийдвэрүүдийг нэг өдрийн турш ярьсан байхгүй. Та бүхэн одоо санаж байна уу? Одоо энэ бодийн гэрээ мэрээ Амундра гэж одоо нэг оройгүй нэг хүний тухай яригдаад байгаа шүү дээ. Монголын топ офтекч хэдэн их наядын гэрээ хийсэн. Энэ этгээдийг одоо жишээлбэл гэрчээр дуудаад ирээгүй. Голомтын Баясгалан гэж захирал ирсэн. Би тухайн үед нь хэлж исэн. Надад жоохон хугацаа байсан бол гэж тэ. Яагаад тэгэхээр би данс хөөж чадаагүй байхгүй, амжаагүй. Өөрөөр хэлбэл энэ офтек гэрээний төлбөрөөр орж ирсэн хэдэн тэрбум долларууд Голомт банкар дамжсан байхгүй. Голомт банкар. Энэ дансны хулгай үхэхгүй байсан байхгүй юу? Одоо тэгээд авч чадсан юм уу? Үгүй. Хяна шалах түр хороонд ирүүлэхгүйс би энэ ингээд та бүхэн нэг өдрийн турших ингээд бүгдийг ингээд эргээд үзээрэй. Бүх нууцын тамгатай офтек гэрээнүүдийг гаргаж ирж байгаа, үзүүлж байгаа. Энэ гэрээний дүнгээс улсад учирсан хохирол нь хэдэн сая доллар болсон бэ гэдгийг гаргаж ирж байгаа. Энэ 60 ам доллараар одоо 100 зах зээлийн тухайн үедээ 100 нүүрсний үнэ 100 гарчаа 110 доллар хүрчээд байхад энийг 60 доллараар хийсэн байна гэдэг бүх зүйлүүдийг гаргаж ирсэн. Энэ үнийг хэн тогтоогод байгаа юм бэ гээд нэг Ширэгчан гэж даргаас би асуугаад ерөөсөө хариулахгүй байгаад байсан шүү дээ. Одоо та бүхэн санаж гинэ үгүй юу? Ингээд бүгдийг энэ үнийг яаж тогтоосон? Хэн тогтоосон? Яагаад ийм давуу байдлыг алийн талд болгосон? Монголын талд яагаад ийм хэмжээний хэдэн тэрбумаар доллараар одоо хохирол учруулсан ийм гэрээ хэлцлүүдийг гаргасан? Тэр терминал гэдэг одоо ингээд сая ерөнхий сайд Зандан дарга өөрөө таван толгой дээр очиод тэр терминалыг яагаад одоо ийм 20 км-ийн зайд барьсан гэсэн энэ бүх зүйлүүд баримтууд гарсан байхгүй юу? Бүх баримтууд нь гарсан. Тэгээд гол нь энэ чинь хөрөнгөтэй мөнгөтэй нүүрсчид бол нэг юмд найдаж исэн байхгүй юу? Ард түмнийг мартна, ой санамж нь мартна, тэрийг мартуулах ажиллагааг зохион байгуулалтаар хийдэг. Өдөр тутам ард түмний амгалан тайван байдал оюун санааг бузартуулдаг. Нийгмийн оюун санааг бузартуулж шít. Баахан хэргүүд юу нь мэдэгдэхгүй ингээл тэнд нэг хоёр хүний хэрүүл болгоод дандаа ийм юмнуудыг сэлж нийгмийн оюун санааг ийм хов жив хэрүүлийн тавцанд сэвэх замаар тэр нүүрсдээс анхаарал холдуулах ажлыг зохион байгуулалттай байсан. Энэ нь өөрөө тодорхой төлбөртэй байсан. Би Монгол улсын ерөнхий сайдад тодорхой баримттайгаар ямар хэмжээний захиалгатай хэн захиалж ямар санхүүжилттэйгээр энэ ажлуудыг хийсэн бэ гэдэг асуудлыг өөрт нь танилцуулж ирсэн. Энэ манай намын цагаан байрнаас байсан. Аль ерөнхий сайд? Би бүлгийн хурал дээр хэлж ирсэн. Үгүй би Эрдэнэ ерөнхий сайдыг хэлээд байна шүү дээ. Аль гэдэг. Үгүй тэгээд тэгвэл та одоо нүүрсний асуудлыг та одоо тухайлбал 2 жилийн өмнө ингээд олон нийтэд ил болголоо гэж байсан бол яагаад манай даргын хуралдааны өмнө энэ асуудлыг ингэж өндөр одоо ахуулж байгаа юм. Энэ нь эргээд нөгөө нэг даргын төлөөх золоо юм биш үү? Нөгөө нийгэмд шударга ёс тогтооно гэдгээс Үгүй энэ даргын тэмцэл одоо ардын нам ялах уу, арчсан нам ялах уу гэдэг энэ асуудал биш. Энэ эцэстээ ард түмэн ялах уу, Монгол ялах уу гэдэг нүүрсний бүлэглэл хоорондын тэмцэл болж байгаа. Тэдний бүх зүйл илчлэгдэж байгаа. Айж байгаа. Энэ гэнэт яригдсан одоо ингээд сонсгол байцсан одоо зарим хүмүүс ярьж чулуун цагт ингээд гэнэт намын даргын асуудал болсон чинь чулуун цагт ингээд баригдсан гэж яриад байгаа байхгүй. Энэ 23 оны эхээр энэ яллагдагч байсан этгээд байхгүй юу? Ламжав яллагдагч байсан 23 оны эхээр шүү. Нүүрсний сонсгол 23 оны 12 сард болсон. Нүүрсний сонсголоос 10 сарын өмнө энэ яллагдагч байсан хүн шүү дээ. Харин шалахгүй байсан биз дээ. 2 жилийн турш шалахгүй хав дарсан байна. Хэн энэ нөлөөлж харин нүүрсдийг одоо найдаж ингэж яаж байсан. Харин энэ бүх асуудал ил болсны хүчинд ард түмний нүдэн дээр ингэж ил болсны шахалтын хүчинд энэ асуудлууд олон түмний шахалтаар одоо үнэн мөнэн тогтоох цаг ойртож байна шүү дээ. Эндээс айгаад байгаа байхгүй юу? Сонгуулийн өмнө холбоотой гэсэн баримт байгаа мó? Ямар? Хүн амины хэрэгтэй холбоотой гэдгийгсэн. Улсын хурлын гишүүн. Нүүрсний 50 машинтай сэтгүүлчийг зарах. Миний нэвтрүүлгийн ярилцлагыг одоо ингээд та хүн үзэлтэй. Юун гоё гээл нэг баахан гарч ирэл ярьдаг. Би одоо нэг зүйлийг зүгээр бас нэг хэлчмээр байна. Талийгаач маш их мөнгөтэй хүн байсан. Маш их мөнгөтэй. Одоо маш их гэдэг нь одоо зүгээр дансандаа л одоо хэдэн 10 тэрбумын төгрөг одоо тийм мөнгөтэй хүн байсан. Мөн үү? Монгол улсын иргэний хуульд зааснаар хүнийг нас барснаас хойш өв залгамжлах эрх нэг жилийн дараа үүсдэг хуультай. Өөрөөр хэлбэл, эхнэр хүүхэд нь тухайн одоо хүний хөрөнгийг нэг жилийн дотор одоо авах эрх нь, хууль ёсны эрх нь одоо нээгддэг ийм одоо хуультай. Мэдээж одоо талийгаачийн одоо ар гэр бол нэгэнт одоо хүн нас барсан учраас мэдээж одоо аль болох хурдтай одоо өв залгамжлах тэр одоо эрхээ авахыг ямар ч ар гэр хүсдэг байхгүй юу? Хэрвээ энэ асуудал хууль хяналтын шатаар явах юм бол тэр хугацаа тодорхойгүй хугацаагаар одоо бас одоо ийм одоо эрсдэл үүсэх асуудал байдаг гэдгийг хэлж байна. Тэгтэл тэр гарын үсэгний дарц нь чулуун цагдаас гарч ирсэн. Тэр хүний. Тэр хүн санхүүгийн гүйлгээ хийж байсан үү үгүй юу гэдгийг одоо хуулийн байгууллага шалгаж байгаа гэдгийг прокурорын зөвшөөрөлтөөр хэлсэн. Прокурорын зөвшөөрөлтөөр. Өмгөөлөгч тийм байхгүй гэдэг байгаа. Одоо мөрдөн шалгах одоо эрүүгийн процессын хуулиар мөрдөн шалгах байгууллага хавсар тэргээ шалгасны дараа өмгөөлөгчдөд танилцуулдаг. Одоо шалгалтын ажиллагаа үргэлжилж байгаа асуудал байх нь байна шүү дээ. Мөрдөн шалгах байгууллагын мэдээллээр бол тийм ээ. Та 50 сэтгүүлчээ зарлаач. За зарим одоо танай сайтын одоо эрхлэгчийн төрсөн эгчийн хүүхдийн нэр дээр нүүрс тээврийн компанитай гэдгийг би өөрөө хэлж ирсэн. Энэ өөрөө нүүрсний сонсголоор гарсан. За мөн энэ хүний нэр хүнтэй холбоотой асуудал нь чулуун цагдын хамаарал бүхий этгээдтэй хамтарсан компанитай мөн Эрдэнэжаргалтай хамтарсан компанитай гэдэг ийм нотлох баримтууд нүүрсний сонсголоор яригдсан. Сэтгүүлчдийнхээ нэршлийг нь зарлаач. Тэгэхээр бусад сэтгүүлчд бас ер нь бол хэлмэгдэж байна гэж хэлж байна шүү дээ. Хэлмэгдэж байна. Сэтгүүлчд бол нүүрсний машинтай байна гэж яриад байна шүү дээ. За нүүрс тээврийн одоо ингээд маш олон компаниудын асуудал нэг нийтдээ 1000 гаруй компанийн асуудал одоо яригдсан. Нүүрс тээврийн. За нүүрс тээврийн компани хэзээ татан буугдсан буугдаагүй тухай одоо асуудал яригдж штэ. Тэгвэл тэр яхаараа компани нүүрс тээврийн компаниг танай эрхлэгчийн хамаарал бүхий этгээд нүүрсний жагсаалаас 7 хоногийн дараа өөр хүнд шилжүүлж явдаг. Юунаас найсан? Тэр асуудлаа ярих хэрэгтэй шүү дээ.